Хүүхдүүд юу бодож, хүрээлэн буй орчноо хэрхэн тусаж авч байгаа? Хүүхэд томчууд энэ тусгал. Хажир чимэггүй хүүхдийн яриаг нэм 5 гаргуудад 10 цагаас зөвхөн Control Z-ийн сайтаас хүлээвч үзээрэй. Их овны сүүгээр хийсэн экологийн цэвэр бүтээгдэхүүн Монсуутэй хамт эрүүл амьдрахад амархан боллоо. Газрын шимээр сүүн замтад усаар их орны цорын ганц цэвэр сүү Монсуу. Самбай сонио үзэгчтэй хэвлөөг нөтрүүлэг маань энэ удаагийн дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараараа бид Эрдэнцөхийн халууныг урьж оролцууллаа. За халуунаа өөрийгөө танилцуулаач. Намайг Эсэсхэн халуун гэдэг. Би 9 настай. Би 23 дахь сургууль Япон хэлний ангид суусдаг. Чи Японоор өөрийгөө танилцуулж чадах уу? Чадна. За тэгвэл танилцуулаад үзье. Коничива, Ваташи на намаа ива халуун дэс Монгол жиндэс Улаанбаатар үний сүндэ ямас. Чи сая Японоор яг юу гэж ярьсан бэ? Сайн байна. Намайг халуун гэдэг. Би Монгол хүн. Би Улаанбаатарт амьддаг. Чи ягаад Японы хэлний ангийг сонгож суралцсан бэ? Би өмнө нь би бол хятад хэлний ангид орчихсон. Тэгээд нөгөө шалгалтанда тэнцэг болохоор Японы хэлэнд орсон. Чи гэр бүлээ танилцуулаач. Би эмээ, ах, дүү, эхчтэйгээ, аавтайгаа амьддаг. Тэгээд ээж маань болохоор одоо аастайгаа ах манай ахтай амьд. Тэгээд манай аав сая Солонгосоос ирсэн. Ээч нь Австрид байдаг. Тэгээд сая аав чинь Солонгост байж байгаад ирсэн гэсэн шүү дээ. Юу, чамд аав ээжээсээ холлах үед чамд яг юу бодогддог байсан бэ? Аав ээж хостын ирээсээ хэл. Одоо чи хэдгээр ингэж орох вэ? 5 дугаар ингэж орно. Юу, танаа сургууль Япон хэл захаас өөр ямар хичээлэрээ давуу талтай бэ? Англи хэл, Орос хэл, Солонгос хэл. Чи ирээдүйд ямар мэргэжлэлт авах хүсдэг вэ? Цагтаа. Яагаад цагтаа болох хүссэн? Манай их цагтаа болохоо би цагтаа болчихсон. Цагтаа байхыг юу нь илүү гоё санагддгийг? Яг мэддэг. Чи төлөвт цагаараа юу хийх дуртай вэ? Би зоо зоох дуртай. Аав ээжгээ байхгүй байхад чи хинтэг амьдэрдэг байсан бэ? Эмээ, ах, дүү, эхчтэй амьдэрдэг байсан. Чи эмээтэйгээ яг юу хийдэг байсан бэ? Юм худалдаж аваад зугаалдаг. Чи юу худалдаж авдаг байсан? Хүнс, тэгээ хувцас гэдэг. Эмээдээ тусалж байгаа хөвгт өдөр тутам л ингэ дэлгүүр хашаа ороод хүмүүс зөвлөлдөг шүү дээ. Чи яг хүмсний үнийг хэр мэдэх вэ? Талх төмсний үнийг чи мэдэх үү? Талх болохоор 1100 зэрэг, төмс болохоор 600. Ер нь бол манай улс дотоодоос хүмс ногоогоо 100% хангадаг гэсэн мэдээлэлтэй байдаг. Тэр тусмаа төмсийг болохоор дотооддоо ургуулж зардаг болохоор хүмсний ногоог хямдхан боломжтой гэдэг юм байлээ. Чи амтан тийжээдэг үү? Нөгөө. Чи юу амтан таартай юу? Ямар амтан таартай? Нохо. Яагаад нохон таартай? Нохо жилтэй болохоо би. Чи нохо тийжээхийг хүсдэг үү? Хүсдэг. Чи аав ээжээсээ тийжээр нохо авъя гэж хүсэжсэн үү? Хүсэжсэн. Аав чи яг ямар хариулт өгсөн бэ? Дараа нь аав нь том болохоор жоохон том болохоор авч өгье гэж. Яагаад том болохоор авч өгье гэж хэлсэн бол? Яг том болсон гэхээр чиний үед хідэн настай болсон гэж ойлгохгүй. 13. Одоо нэвтрүүлгийн маань цаг дуусах төгчийн тийм болохоор чи ахтаа ээжтэй мэдчилгээ төвшүүлээч. Та хоёр маань намайг үзэж байгаа хаа би та хоёр сайн байгаа. Та хоёр маань хостын ах ээж хоёр нь үдсэн гээд итгэлтэй. За тэгээд халуунаада одоо нэвтрүүлгийн хэвэн сэтгэгчдийн билгийг гардуулъя. Онсон хувьцаат компани сүүсүүн бүтээгдэхүүний дээжигч юм билгий. За. Мөн Витсама компани Сорсор брендийн жуусны дээжигч юм билгий. За. Хэвлэх нэвтрүүлгийн маань эндагийн дугаар өндөрлж байна. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай. Бано. Нэг 1.5 литрийн савлгаатай органик өнөр бүлийн өргөн хэрэглээ. Хүүхдүүд юу бодож, хүрээлэн буй орчноо хэрхэн тусаж авч байгаа? Хүүхэд томчууд энэ тусгал. Хажир чимэггүй хүүхдийн яриаг нэм 5 гаргуудад 10 цагаас зөвхөн Control Z-ийн сайтаас хүлээвч үзээрэй.